Хуультай холбоотойгоор тэгэхээр одоо Монгол улсын иргэн болгоны иргэний үнэлэх нь өөрчлөгдөнтэй. За нууцлал энэ төрийг хангах нь зүйтэй. Залангуяа одоо ковидын үед PCR ч гэдэг юм уу шинжилгээ авч яхад утас аваад, бүтэн нэр аваад, амьдрдаг одоо хаяг аваад тэгээ энэ хэдэн мэдээллийг авчвал ер нь банк руу уцтаад ч хинэгний мэдээллийг авч бараг бүрэн боломж олцоог нь ер нь бас нээж өгöd аамаа. Тэгэд Америк төрөө Social Security number гэдэг тэрүний хаас зөвхөн сүүлийн хэдэн оронгол хилдэг. Эн тэнд асуулаа гэхэд бусад бүтэн тэр дугаарыг мэдэх юм бол тэр хүний талаарх банкны мэдээлэлээс ахуулаад бүх мэдээлэл рүү бараг ороод хандаад авах боломжтой байдаг учраас ер нь бол тэрүнийг нууцладаг өөрийн хувь хүний гэрийн хаягч гэсэн эн тэнд хамаагүй бичигдээд байдгүй. Хувийн гэрийн хаягч хувийн нууцын тухай гар хэрвээ би нууцлыг гэвэл нууцаж болох мэдээлэл байгаа учраас. Тэгэхээр ингэж шийдэх нь бол зөв зүйтэй аа. Гэхдээ энүүнийг нэгдүгээрт нь жоохон иргэдэд бухимдал багтаагаар чирэгдэл багтаагаар шийдвэрлэеч. За одоо иргэний үнэлэх гэл одоо бүх хүмүүс иргэний үнэлэхэ шинжлэх болно. За айгүй л ингэж явсаар байгаад нэг өдөр төрийн үйлчлэгээ авах гээд төрөх гээд ч байдг юм уу. Ингээд очихтол миний би иргэний үнэлэхэ шинжлэх болж байгаа гэж мэддэг биш. За сая одоо өнгөрсөн оны сүүлээр жишээлбэл нийслэлс шинээр дөрвөн дүүрэг дээр 30 хороонд нэмж байгуулсан. За ингээд үүнтэй холбоотойгоор 30 хорооны иргэд айгүй л би миний хаяг өөрчлөгдсөн байгаа юм байна гэж айгүй л мэдэхгүй байгаа. Нэг өдөр төрийн үйлчлэгээ авах гээд очиход миний хороо өөрчлөгдсөн байна гэд ингээд бухимдаад үлдэх биш. Өөрөө өөрснийх нь гэрийн хаягаар энэ одоо иргэнийх нь үнэлгүүдийг шинжилээд шуудангаар ингээд явуулдаг ч байдг юм уу? Ийм хөнгөн шуурхаа шийдвэрлэх тийм төлөвлөгөө одоо таа хүнд нэгдүгürt байгаа юу? За хоёрдугаар энийгээ дагаад энэ хаягжуултынхаа асуудлыг нэг шийдэхгүй юм уу? Одоо нэг хаяг хилдэг яг үнийг хэлэхэд тэр хаяга өөрөө ч сайн учрын олдлоход хэцүү. Тэр хаягаар бол ямар ч одоо шуудан холбоо, төрийн үйлчилгээ, одоо түгээлт, тиймд бүх зүйлүүд л явахд айгүй боломжгүй. Тэнд нэг тийм байшин байгааз, хажууд нь тийм байшин байгааз гэж очдог инүүнээсээ энэ хаягжуултын ажлыг хизээ яаж хийнэ гэж бодож байгаа вэ? Хулзуу дотоод тэргийн амнаас ийм нэг хоёр асуултыг асуух гээсэн. За, Өшгөө Нэмбаатар хулзуу дотоод тэргийн сайд хариулна. За, баярлалаа. Би булган төвийн гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгürt энэ хууль хэрэгжиж эхэлснээр хувь хүний мэдээлэл хамгаалах тухай хууль одоо бүрэн дүүрэн хэрэгжих нэг боломж үүдэж байгаа. Таны хэлдэг зөв нууц байх мэдээлэлүүд ил болдог тэр хүний эдрэнгийн болон бусад аюулгүй байдалд хүндрэл учрах юм боломжууд гарч ирнэ. А тэгэхээр бид нар зардал гарахгүй. Сая би танилцуулгад дурдлаа 100-аас 120 мянган хүн жил дунджаар шинээр иргэний үнэлэх авдаг. Тэр хүмүүс шинээр иргэний үнэлэх авахтаа яг энэ хуулийн хэрэгжилтийн дагуу 12 оронтой нөгөө social security number нь ил бусад мэдээлүүд нь чипт нь агуулагдах байдлаар олголт хийгдэт явчихна. За, дээр нь хайж гээсэн нэг 100-аас 120 мянган иргэний үнэлэх шинээр авдаг. Энэ тохиолдолд нийтдээ бид жил дунджаар нэг 250 орчим мянган хүнд энэ олголтыг хийгээд явхад бид нар ойрын нэг 3-аас 4 жилдээ ер нь нэлээд шинчлэх ухааны ажлууд хийгдчихнэ гэсэн ийм тооцоотой байгаа. Өөрөөр хэлбэл улсын төсөвдөр нэмэгдэл зардал гарахгүй гэсэн санаа хэлэх гээ. За, хоёрдугаарт нь бид нар энэ хаягжилтын тухай хуулийг барилга отоогуултын яам дээр засгийн газарт боловсруулах чиглэл өгөөд засгийн газраас өгөөд барилга отоогуултын яам дээр хаягжилтын шинэ хуулийн төсөл, анхдагч хуулийн төсөл явагдаж байгаа. Яг таны хэлдэг энэ төргөн гал тэр гал команд очиход маш хүндрэлтэй ойлгомжгүй задгаа гэсэн энэ хайгуудыг бүгдийг цэгцлэх, тэгээ үл хөдлөх хэдрэнгөө суурилсан дахин давтагдчихгүй юм хаягжилтын асуудал яригдж байгаа. За, юун дээр ер нь бол би нэг товчхон нэг мэдээлэл хэлэхэд манай улсын бүртгэлийн байгууллага одоо ийм Монголи дээр 76 төрлийн цогц үйлчлэгийг цахимаар үзүүлж байгаа. А цаашид бид нар 122 төрлийн үйлчлэгийг үзүүлэхээр бэлтгэл ажил хангагдж байгаа. 5 сарын 1-ээс эхлээд тоон гарын үсгийг бүх бүртгэлийн байгууллагууд компаничилж 16-аас дээш насны иргэдэд олгоно. Ингээдтэй хэд хэд үйлдэлүүд хийх гэж байгаа. Нэгдүгüрт цахим санамжинд нь регистрийн дугаарыг оруулж өгөх. Хоёрдугаарт тоон гарын үсгийн утгыг оруулж өгөх. За, гуравдугаарт Монгол улсын иргэний төртөө харилцдаг и-мейл хаягийг бас давхар олгоно. Өөрөөр хэлбэл энэ и-мейл хаягаар тэр иргэнд төрөөс очих бүх мэдээлүүд тухай бүртээ очиж байна. Таны цэргийн зарлан дуудах үс ирлээ. Гадаад паспортын чи хугацаа дуусч байна. Иргэний үнэлэхний чи хугацаа дуусч байна. Сонгуулаа магадгүй тэдий төгсдөө шүү гэдэг. Энэ бүх мэдээлүүдийг 12 оронтой дугаар дээр суурилсан и-мейл хаягийг
бас давхардахгүй юм байл хайгийг иргэн бүртгэн. Тэгээ гар утсан дээрээ суулгачвал тэр маань ингээд нотификейшн хэлбэрээр тухай бүртээ төрийн зарлан мэдээлэх одоо бүх мэдээлэлүүд очиж байна. За, сая би хэлсэн тэр 112 төрлийн үйлчилгээг ингээд хэлснээр энэ үйлчилгээнүүдээ нэг бол киоск машинаар авч болно, нэг бол e-Mongolia-гаар авчна. Тон гарын үсгээр баталгаажуултаа хийгдээд явчна. За, энэ тохиолдолд хүргэлтийн үйлчилгээг давхар захиалвал шуудангаар бид нар хүргээд өгөх энэ боломжууд одоо ч гэсэн хийгдээд нэвтрээд явж байгаа. Газрын гэрчилгээ, компаний гэрчилгээ энэ төрөйг одоо заавал үн цаасан дээр хэвлэхэ болцсон. QR кодтой тэгээд та татаад авчиж болно. А шаардлагатай одоо гэртээ байлгын хадгалыг гэвэл дахиж өөрөө очиод үн цаасан дээр бас хэвлүүлж болно. А хүргэлтийн үйлчилгээ аль хэдийн нэвтрцэн явж байгаа гэдгийг товчлондоо хэлье. За, боломт ягчуд тодруулчихсан. Бүрлөөтрийн боломт ягчуд 1 минут. За, одоо бол гадаад паспортаас хавлаа иргэний өмнөхийг захиалчдаг болсон байлээ. Тэр бол айгүй том давуу тал, ахиц дэвшил. Бас ковидын үед бид нэр энэ оо төрийн үйлчлэгийг захимжуулъя гэж хийжсэн ажил маань яг ковидын үед бол үнэхээр тус нэмэртэй болсон. Одоо би зүгээр энэ 30 хороодын иргэдийн асуудлыг л ярих гэж байна л да. Тэр хүмүүс мдээгүй байж итэл гэртээ сууж л хороод нь өөрчлөгдсөн. За, би ч гэсэн өөр оо манай хороо чөлөөл өөрчлөгдөд би сонгуул өгөх гэж байхдаа миний хороо өөрчлөгдсөн юм байна гэдэг баг мэдээд тэгтэл бүртгэл хийгдээгүйгээд одоо сонгуул хүртэл өөхөд нөгөөх нь хүндрэл уушж исэн байхгүй. Тэгэхээр яг үн шиг хэрвээ төр шийдвэр гаргаад тэр хүний одоо юуг өөрчилж бичиг баримтанд өөрчлөлт үүсэх нөхцөл байдал үүсвэл тэрүнийг тэр хүн өөрөө мөнгө төлж захиалдаг биш, төр тэрүнийг хариуцах нэгдүгээр боломжтой юу? А хоёрдугаарт дээрэс нэмээд энэнийг хийхдээ давхар тэр хаягжуулалт тэр хамаг юмнуудаа давхар хийчээч. Тэгвэл ахаал өөрчлөлт үүслэгээд. За, гуравдугаарт ахаад миний иргэний үнэмлэх өөрчлөгдөл ингээд. За, Нямбатар сайд. Тийм, жишээ нь энэ хамгийн ойрхны жишээ Улаанбаатар хот саяхны хүртэл 152 хороотой байсан. Одоо 190 гаруй хороотой болоод байгаа. Өөрөөр хэлбэл тухайн дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын санал оруулснаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тухайн хороонд үзүүлэх төрийн үйлчилгээний чанар хүртэмжийг тооцож хорог 100,000-аас доош хүн амтай юм байх нэгж гэж тооцож ингээд хороодын тоо нэмэгдсэн. Үүнтэй холбоотойгоор иргэний бичиг баримт, газар, үл хөдлөх хөтөлбөрийн гэрчилгээг шинжлэх ийм шаардлагууд үүссэн. Өчигдөр хууль зүйн байнгын уруунд яг энэ асуудлыг ярих хавцад бас гишүүдэд санал гарсан. Тэгээ бид нар өчигдөр хууль зүйн байнгын урооны хуралдаан дээр их хурлын гишүүдэд ямар хариулт өгсөн бэ гэхээр яг энэ чиглэлээр тусдаа хууль зүйн дотоодрийн яам, нийслэлийн засаг даргын таван газраас хамтраад энэ захиргааны санаачлагаар хаяг нь өөрчлөгдсөн тохиолдлуудад тухайн энэ иргэний бичиг баримт, газар үл хөдлөхийн бичиг баримтуудыг шинжлэх ажлыг зогсоо. За, 82 улсын бүртгүүлийн газрын дага дэлгэр сайхан тавд орчин дэлгэрсэн. За, улсын бүртгүүлийн газрын дарга дэлгэр сайхан асуултанд хариулъя. За, энэ яг харгуу авахгүй нэг талаас иргэдэс өөрөөс нь шалтгаалсан байдлаар өөрөлдөл хаягийн өөрчлөлт, нөгөө талаас за 33 хороо гэдэг юм уу, ямар нэгэн хороодуудын нэмэгдэх эсвэл нэгдэхтэй холбоотойгоор энэ хаягийн өөрчлөлтүүд гардаг. Ерөн цаашдаа ч гэсэн юм хаягийн өөрчлөлтийн асуудлууд гарах учраас яг энэ хуулийн төсөл дээр энэ эрсдлээс арилахын тулд бид нэр энэ иргэний хаягийн асуудлыг чипрө оруулж байгаа. Өөрөлдөл ямарваа нэгэн хаягийн өөрчлөлт ороход бид нар ил хүчилттэй байгаа учраас тэр ил хүчилтийг заавал өөрөө солих учраас энэ иргэний үнэлэх солих асуудал гараад байдаг. За, таны асуулсанчлан энэ төлгөө бол гарсан байгаа. Нийслэлийн засаг даргын захирамж 2022 оны 2 сарын 24-ний өдрийг. За, энэ дээр бүх холбогдох зардлуудыг тусгасан, өөрөлдөл хаягийг өөрчлөх, иргэний бичиг баримтыг солих, за эд хөрөнгө хуулийн этгээдтэй холбоотой мэдээллүүдийг солихоор энэ За, Бутгурын их хэрэг шүү. За, би энэ улсын бүртгэлийн хуульд оруулах гэж байгаа нэмэлт өөрчлөлтийг бол талархлаа.